Уран гаргаад байгаа юм. Сайн хоёр уран гаргасан. Часанд баярлалаа. За. Сайн байцгаана уу? Тэг гүрвхэн байна. Өнөөдөр бид нар шинэ санаа олсон. Тэр нь юу вэ гэхээр хүмүүстэй хөгжим тоглоом тоглоно. Та хожих уу, би хожих уу? Та хожвол та бэлэгтэй, та хожигдвол надад харин ямар бэлэг өгөх вэ гээ шийдээрэй. Бүгд тэр явцгаая. Ингээд бид нар ээлжит дээр ирсэн байна. А энэ хүн маань юу хийдэг юм бэ гэхээр Өвөр Монгол өөртөө засах орны одоо хувцас дизайнч, зургийн дарга, жүжигчин тийм хүн байгаа. Тэгээ бүгдээрээ орж тоглоомоо эхлүүлцгээе. Бүгд харцгаая, харцгаая. Чи бид нар нэг бичлэг хийж байгаа юм аа. Та ялах уу, би ялах уу гэдэг нэртэй. За. Лавлаг. Кино уран бүтээлтэй явж байгаа юу? Тий, одоо нэг шинэ уран бүтээлд орох гэж явж шүү дээ. Дүү нар нь одоо нэг юм та дийлэх үү, би дийлэх үү гэдэг юм цуврал юм хийх гээд явж байгаа юм. Уран бүтээл өндөр. Өндөр өндөр. За. Хөшөө энэ маань нэг юм ажилтай явж байна. Тийм бичлэг хөгжим тоглоомтой. Дөрөв бол амархан. Та хоёулаа хайчлуу юм уу хуруу аль хоёрын аль нэгийг сонгох хэрэгтэй байгаа юм. Та сонгоод та ялвал бэлэг авна. Би хожигдох юм бол надад бэлэг өгнө шүү дээ. Аа. За, энэ тоглоомын та дөрвийн нэг ердөө амархан заяа. Та ялагдвал надад ямар нэгэн нэг юм бэлэглэнэ. Яг тэр юм мэдчихсэн шүү дээ. За, ингээд би ялагдах юм бол би танд ивент тэтгэгч компаниудынхаа гарын бэлгийг танд өгөх болно. Тэгээ ялах юм бол бэлэгтэй л юм байна тий. Тийм. Та ялах л хэрэгтэй. Ялах л хэрэгтэй юм байна. Аа, нэгээр үү, хоёроор үү, гурваар уу таны сонголт. За, 1 2 3. И. За. За, хайчлаад аваад эгч минь хожигдлоо. Тий. Тий, эгч минь хожигдсан болохоор та юу надад өгмөөр байна? Юу ч байж болно. Сэтгэхий тэвэнч байж болно, бохь ч байж болно гэж. Хурууч. Хуруутай. За, 1 2 3. За, нэгээр өч. Нэг. Яг үз. Яг ганц ганц. За. За. Энэ өрөөсөө дандаа нэгээр яваад байгаа байхгүй айгуу сайн уу? Чи нэрээ айгүй эвгүй. Эвгүй гэнэтийн байгаа шүү дээ дандаа. Одоо юугаа ч өгмөр юм бэ? Юу ч хийж болно шүү дээ. шүү дээ. Нэг үү? Тийм, нэг. Хуруу шүү дээ. Тий, хуруу. За. Та итгэлтэй нүү? Итгэлтэй. За. 1 2 3. Та хоёр уруу ингэ гаргаад байна уу юу? Би ядмаар ингэж Сайн хоёр уруу гаргасан. ингэж л гарна. Бичлэгээ дахиад үзээрэй. Юу шүү. За. Энэ яах вэ? За. Энэ уг нь. Вау. Гоё юм аа. Тэгээ би ялагч боллоо. Одоо дараагийн газар руугаа явах уу, яах уу? За, эгчээ тоосон байгаад яах вэ? Гарын бэлэг өгч. Манай хамтарч ажиллаж байгаа компани маань гарын бэлэг бас байгаа. Энэ болохоор первол гэдэг. Одоо энэ бүр автомат биш, хагас автомат ч болно. Ер нь бол угаалгын нунтаг шингэн гэсэн үг. Эрэгтэй болохоор бас нөгөө God to B гэдэг юм үсний лак. Лак юм тий. Тийм. Энэ болохоор хаа ингээд үсний ер нь тэжээлийн юмнууд л байгаа. Энэ болохоор үсний гель гээд. За. Энэ нэг Б витаминийг л гэдэг. За. За, найз Энэ яг байгаа биз? байгаа. Чи өнөөдөр авсан. Яа, өнөөдөр авсан юм. Энийг яаж хэрэглэх юм? Манд заа. Ерөнхий юу яана над чинь? Ингэж шахаад тэгээд ерөнхий хийгээл. Аа, Д витамин юм уу тий? Тийм. За баярлалаа өгшөн. Тэгээд за дараагийн бэлэг маань болохоор энэ молор салаан гэдэг. Хорооллын Өргөөгийн хажуу талын сансар центрийн нэг давхарт байрладаг. Үс залгаа, үс засалт ер нь бүх л үсэндээ холбоотой бүх зүйлийг хийдэг юм үсний салон байна. За энэ нь та ингээд 100% хөнгөлөлттэй эрхийн бичгээр танд шагнаж байна. Бэлгэлж байна, шагнаж байна гэж бэлгэлж байна. Энэ чамайг бас хоосон явуулаад явах уу? Тэгээд энэ үсний лак байгаа юм шүү. Чам шиг үс сахал ихтэй хүнд бол бас тий. Тийм, үсний лак. Готопигийн шинэ брэнд шүү шүү. Ер нь бол одоо номингийн салбар, оргилын салбар дээр л зарагдаж байгаа. Энэ болохоор үсний гель. Үсний гель. Тийм. Ер нь бол гэхдээ хожигдсон ч гэсэн чамд бэлэг өглөө шүү. Nice. Nice. Ажиллаж байгаа Сагами брэнд гэдэг ийм За. эрүүл мэндийн хамгаалалт сая гэдэг вариантаар ийм манайтай хамтарч ажиллаж байгаа. Чи үсээ яг дандаа энэгээр шүлжүүл. Ер нь бол тэгж төвшин үсээ бүгд энэ л энэ салоноор их сонин сонин яваад байдаг. Энэ модер салонох юм тий. тий. Энэний л ач гай шүү дээ. Окей. Тэгээ надтай хамтарч ажиллаж байгаа энэ компаниуд. Тэгээд та очиод хүссэн бүх үйлчилгээг хийлгэж болно. Үсний. Тийм, үсний. А тэг күргийнхэн явуулсан юм аа гээд энийг эрхэм бичиг өгөөд 100% бүх юмаа хийлгэж болно шүү. Оо за баярлалаа. Тийм байна. За, оролцсонд баярлалаа. Баярлалаа. За, амжилт үү. Ялагч болсонд баярлалаа. Би уусаа аймар итгэлтэй байсан юм аа. За, баярлалаа манай контентэд оролцсон. За, үнэхээр бүгд уран бүтээлийн амжилт хүсье. За, баярлалаа. Хожигсонд баярлалаа..